Би ирүүлээ. Миний галзуурай, би чиний халам цунай, би чамаа гоног шахах дагуулж яваад хам тухнай. За ингээд Баян зүрх дүүргийн 17 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах сэтгцэн эмнэлгийн нэгэн өрөөг тулга гишүүн маань тогтчулж хүлээлгөө өгсөн байна. Ингээд та бүхнийг гишүүнтэйгээ болцолцгаая. За сайн байна уу та? За манай за мэд тууз ажиллаж байна ахаа. Оо яана. За нахад за тууз ажиллаж байна гэдэг. За аваа. За ямар ч ингээд энд ирсэн ингээд та бүхэнд маш их баярлалаа. За тэгээд одоо миний тогтчулж өгсөн одоо өрөөний тууз одоо ажиллах хэсэл дээр ирсэнд маш их баярлалаа. Гинти юм боллоо тийм ээ. За ажиллах юм чи. За тийм. За алтан гартаа эмчтэй ажиллах юм уу бэ? За хамтдаа ажиллая тийм. За би дохооноос. За ингээд ажиллаа шүү. Ой нэ. За баярлалаа. За ямар гинти юм үрээд ирэх юм. За та тэгээд үзэж төвөндөө сэтгэлээс хаваалцаач. За маш их баяртай байна. Угаасаа одоо манай нийгэм одоо маш их тулгарч байгаа энэ асуудалтай. Одоо сэтгэхүйн асуудал тийм ээ. Бид нар бүхэн одоо өөрөө чинь одоо зүрх сэтгэлээсээ мэдэрч одоо өөрхөн тойрогт одоо нэр дэвссэн одоо нийлэгт маа одоо бүрэн одоо тийм техник аппаратур бүгд ингээд өөрхөн хувьяас ах нь хувьяас одоо ингээд энэ үрийг одоо тогтчулж өглөө тий. Одоо манай алтан гартаа юмж байгаа тий. За баяр үрийг ямар ч сайн гоё үртэй боллоо тий. Бас юуны өмнө тий. Бас микрофон тий. Юуны өмнө бас тий бас өрөөг ингээд сайхан тогтчлаад ингээд сайхан будаад тэгээ нэг ганц бас сандал тий сандал оруулж ирсэн тий. Тэгээ яг явандаа бас илүү гоё тогтж байгаа гэж их найдаж байгаа. Тий тэгээд юуны өмнөөс гişүндээ тий баярлаа. Зүгээр тий. Гоё бодож гисэн тий. Ер нь одоо тийм сэтгцэн эмнэлэг твтж байгаа хүмүүстэй ямар нэгэн шалгуур тавьж одоо нийгэм төлөөлөж өгдөг байлгүй дээ тий. Та тэгвэл одоо яг ямар шалгуур байдгийг юу байдгийг тэрнээсээ бас нэг үзэгчтэй жоохон тайлбарлал. Тийм бас ангаа ухаантай бас ингээд хэд хэдэн бас шалгуур байдаг л та. Тэгээд бас бидээс ч бас одоо ингээд төр барьж байгаа хүмүүс бас олоосон жишг гэсэн бас байдیں۔ Тэнтэй адилхан бас манай эмчнэр бас тийм байх ёстой байх зөв. Ярьж байгаа тий. За тэгээ нэг хэд хэдэн бас шалгуур байдгийн. Тэгээд бас нэг 2 3 тест тий анхан шатны тийм тест. Тэгээд нэг 2 3 бас үе шатгаар тэгэж яг тий нийгэмд нь одоо ингээд хүлээлгэж өгнө гэж одоо ярих юм уу та тий. Тэгэж өгдөг тий. За тэгвэл та одоо нэг жишээ болгоод нэг тестээсэй тий. Яг жишээ болгоод одоо дараагаас асуугач одоо. За гişүнээс Бас тийм шүү дээ. Та гişүнээс асуув. Чөлөөтэй тий. Унж балархав тий. Яана болох юм болоо да. За тэгвэл би бас танаас бас нэг анхан шатны яг нэгдүгээр шатны бас асуултыг асууя л да. Байн дотор нэг ус дүүрэн байна. За бод байн дотор Марко. Тий. Тэгвэл одоо таны одоо нэг гарт шанаг. Монгол шанаг. Тий. Монгол шанаг уу? Тий. Том Монгол шанаг. Тий, том шанаг. Нөгөө гарт нь халбаг. Тий. Тэгвэл одоо цааны албагүй кофений албагүй. За тэгээд одоо та тэр байн дотор байгаа тэр усыг одоо тий яаж одоо юу лэх вэ? Яаж хоосон болох вэ тэр байныг? Мэдэн одоо яаж? За. Ерөнхийдөө бол маш энгийн асуулт байна тийм ээ. Угаасаа аргагүй шүү дээ одоо нэг стресс авсан хүмүүс ч одоо бодлон тийм ээ. Ойлгомжтой одоо шанагаараа одоо юу л шүү дээ хамгийн том юмараа одоо ингээл хутгаал. Одоо таны хувьд бол одоо ямар ч эрүүл хүн те шанагаараа одоо юу л нэ гэж одоо ойлгож болох нь шүү дээ те. Ерөнхийдөө бол ямар ч эрүүл хүн байрныхаа бөглөөсийг авдаг байхгүй. Эвчээ энэ өвчтөө аваарай. Юу яриад байгаа юм бэ тий. За юу яриад байгаа юм бэ? Та эрүүл шүү дээ. Би эрүүл шүү дээ. Өвчтөө би эрүүлээ. Би сая Аваач нэг. Аваач. За ингээд газар дээрээс нь суралцлаа. Ямар ч байсан өөрийнхөө тогтчилсан өрөөнд сайд маань өөрөө суухаар олж авах шиг байна. Баярлалаа. Миний гоо эрүүлээ. Миний гоо эрүүл. Миний гоо тийм. Одоо энэ үгүй. хат би эрүүл ус хат. Миний гоо эрүүл. Хэрвээ танд манай TV Top-ийн бичлэг гоё санагддаг бол манай YouTube пост руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж гинөө.